За 1 2 1 2 бүгдэнд нь өнөөдөр мэндийг хүргэе. Баяраа байна. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ хөгжмийн сэтгэл ба хилцүүлэх контентын дараагийн нэгэн дугаарыг бичиж байна. Тэгээд өнөөдрийнхөө бичлэгээр хэдүүлээ гүрвэл буюу 113-ын Full House альбомыг сонссон сэтгэлээ хуваалцахад бэлэн болж байна. За гүрвлийн 113-ын тухайд гэх юм бол мэдээж Rap Dembag-ээр хүчтэй гарч ижсэн оролцогч артист бид тухайн үед нь сонсч ирсэн, харж ирсэн. Тэгээд тухайн үед No Mix-тэй хамтарч хэд хэдэн дуунуудыг гаргаж ирсэн, Lil Cry гэж залуутай хамтарч дуунууд гаргаж ирсэн. Тухайн үед гүрвэл гэдэг нэрээрээ дуулдаг, үгэлдэг байсан Тэгээд цаашаа ч гэсэн дуунуудыг бас гүрвэл нэрэн дээрээ гаргаж ирсэн. Гэхдээ нэрээ сольж гарч ирээд 113 болсон. Би яагаад ингэж тус нь ингэж гүрвэл 113 гэж яриад байна гэхэд мэдээж нэрээ сольсон. Тэгээд артистийн era нэг 90 үеийн өөрчлөгдсөн. Тэрнээсээ гадна яг уран бүтээлч талаасаа маш өөр болж гарч ирсэн. Гүрвэл 113-2 ингээд бүр ингээд тусад нь ялгаж салгаад гүрвэлний ийм 113 нэм гээд баг ингэж ярих хэмжээний шал өөр артистууд болчихсон байгаа. Тэгэхээр миний хувьд 113-т нь илүү дуртай. Гүрвэл би дуртай ч гэсэн 113-т баг хайртай гэж хэлж болохоор хэмжээний дуунууд нь ингээд сонсдог, дагаж дуулдаг, үгэлдэг, цээжилдэг тийм хэмжээний дуртай. 113 баснаас хойш 2 ч EP гаргаад амжчихсан байгаа. Очир байна. SB доогор зураас Restart 113 1.6-гийн Counter Strike тоглоомны код байдаг. Тэгээд дараагийнх нь болохоор Room Service. За Room Service-ийн хувьд гэх юм бол мэдээж бүгдээрээ мэдчих амьд хөгжмөнтэй хийсэн live performance гэдгээр илүү онцлогтой EP байгаа. 113-ын анх гаргаж ирсэн тэр SB доогор зураас Restart гэдэг EP бол бас нэлээд хүчтэй гарч иржсэн гэж бодож байна. Яг тэр EP нь яг бүгдээрээ амар хандлттай байгаад олон нийтэд хүрээд байсан байхгүй ч гэсэн яг сонсогчдын хувьд бол 113 чинь ийм хэмжээний артист юм байх шүү гэдгийг харуулсан өөрийн уур амьсгалыг бүрэн мэдрүүлж чадсан EP шиг санагддаг. Тэгээд маш чанартай. Тухайн үед бол нэлээд гүн шимтэй сонсч байсан, таалагдчихсан. Яг жоохон дутагдaltaй талууд байгаа л да төгс EP гэж бол хэлэхгүй. Гэхдээ үнэхээр хайртай EP-нүүдийн нэг. Тэгээ ардаас нь Room Service гарсан. Room Service бол бүр шат илүү гараад ахиад ороод ирсэн юм шиг санагддаг надад. Яг ямар сэдвүүдийг дуулж хаан, ямар уур амьсгалыг биднэрт мэдрүүлмээр байгаа Тэгээд яаж үгийг холбож чинь одоо зарим хүмүүс бол яруу найрагчаар дуудаж мууддаг тийм ээ. Тим хэмжээний артист. Тэгээд өнөөдрийн сонссон Full House альбом бол юу? Эхний альбом цомог гэдгээр онцлогтой. Гүрвэл байхдаа ч гэсэн яг цомог гаргаж ирсэн гэж бол би бодохгүй байна. Миний фэн өнцгөөс бол тийм цомог харж ирсэн удаа бол байхгүй. Цомогт оролцож ирсэн удаа бол тийш байгаа. Гэхдээ яг өөрийн бие даасан цомог альбом гэж бол байхгүй. Тэгэхээр энэ уран бүтээлчийн анхны альбом гэдгээрээ бас айгүй онцлогтой юм болов уу гэж бол бодож байна. Тэгээд Kendrick Lamar нэг random өдөр хаанаас чамаагүй ингээл дуу ч юм уу цомог цацчихдаг гэдэг шиг би бол энэ дээр ямар нэгэн мэдээлэл өмнө авч байгаагүй. Нэг л мэдсэн чинь шууд Spotify руу шинээр цомог ороод ирсэн. Тэгээд сонирхолтой. Одоохондоо YouTube хуудасаараа ч юм уу үнгүүгээр цацаагүй байгаа. Тэгэхээр та бүхнийг бүх хөгжмийн дэлгүүрүүдээр Apple Music, Spotify гэдгээр ороод сонсоорой гэж уриалмаар байна. За энэ цомгийн хувьд бол гэх юм бол 9 дуунаас бүрдсэн 21 минут 51 секундын урттай. Яг тийм ч бас урт биш тийм ээ. 9 дуу. Тэгээд хамгийн түрүүнд анхаарал татсан бол мэдээж анхны цомог, анхны яг цомог гэдэг уран бүтээлчийн хувьд ямар юм байдаг вэ? Тэгээд тэрийг сонсох хүсэл бол байсан. Тэгээд 113 артист гэж 113 гэж артистад ямар дуртайгаа хэлсэн болохоор яг хүлээлт бол байсан гэдгийг надад хэлүүлтгөө одоо мэдчихэж байгаа. За дараагийнх нь хамгийн их анхаарал татсан юм бол цомгийн дуунуудын нэрнүүд байна л да. Одоо ингээд 9 дууг нь дурдах юм бол S&I, Nikiton, Bulsara, Tatar, Gangsta Service, No Name, Дөрвөн зүг, Хонх, A-Sound гэсэн Монголын rock, pop, hip-hop хамтлагуудын нэрнүүдээр цомгийнхоо дуунуудыг нэрлсэн ба. 9 дуу. 9 хамтлагийн нэрээр. Маш сонирхолтой. Тэгэд яг мэдээж энэ
хамтлагуудтайгаа хамтарсан юм бол мэдээж байхгүй дуун дээр. Зүгээр л яг дууныхаа нэрийг тухайн хамтлагийн нэрээр нэрлсэн. Тэгээд тухайн дуунууд дээрээ тухайн хамтлагтайгаа бас шууд биш ч гэсэн тодорхой хэмжээгээр за үзэл бодлын хувьд ч юм уу те сонсогдох талаасаа ч гэдэг юм уу. Ижил төстэй юмнууд бол үйл ялэг байсан. Яг бүтэн яг зөвхөн энэ S&I-д зориулсан ч юм уу те эсвэл яг л S&I-ийн дуу байнда биш ч гэсэн яг нэг тийм тодорхой хэмжээнд өгж байгаа мессеж ч юм уу те эсвэл дууны агуулга эсвэл сонсогдох байдал талаасаа бол төстэй юмнууд бол байсан. За тэгээд Никитон гэж дуу бол одоо 113 те холбогдох боломжгүй 113 гэсэн channel-д нь клиптэйгээр орсон байгаа. Муу нагацх муу ямар хэлээ тийм Монгол киноны саундтрек болохоор дөрүүлж цацагдсан байх. Тэгээд үлдсэн 8 дуу бол Out of Nowhere гэдэг шиг шууд гараад ирсэн. За энэ дуунууд дээр сэтгэлээ хаваалцах юм бол S&I болон Никитон гэж дуунууд дээр өмнөх дуунуудынхаа үнүүдийг бас ашигласан байсан. Яг тийм ихээр биш ч гэсэн одоо S&I дээр бол Омса татын үг. Никитон дээр болохоор SV доогоор зураас Restart альбомны нэг дууны үг бас байсан. Би чамд хайргүйгэх байлуу да баг байсан санагдчихэв. Тэгээд Gangsta Service-ийн хувьд бол бүр яг Gangsta Service-ийн дуу юм шиг те. Яг тэрний legacy-г үргэлжлүүлж байгаа юм шиг тийм дуу бас байсан. Магадгүй юу ч юм шиг. NWA их юм шиг те. Fuck the police гэдэг чинь яг тэр үгийг монголоор нь ашиглаж байгаа тийм дуу бас байгаа. Тэгээд миний хувьд бол цомог бүхэлдээ таалагдсан гэж бол хэлж чадахгүй. Би 113-т үнэхээр хайртай ч гэсэн дуунууд нь дуртай ч гэсэн яг энэ альбомыг сонсоод магадгүй хүлээлт маш өндөр байсан байж магадгүй. Тэгээд тэрнээс бол жоохон доошо унж орж ирсэн юм байгаа. Гэхдээ яг муу альбом бол ерөөсөө биш. Дундаж болон дунджаас бол хамаагүй дээгүүр альбом гэж бол бодож байгаа. Гэхдээ 113 гингүүт л амар юм хүлээцсэн байсан байж магадгүй л миний яг сонсогчийн тэг хүлээлт буруу тавьсны буруу бас гарч байгаа. Таалагдсан дуунууд бол байгаа. Гэхдээ 113-ийн all time гэж хэлэхээр те ингээд тэр цомгийн дуунууд яа гэд ярьдаг шүү дээ. Тим юм бол бас яг анзаарагдаагүй. Тэр талаасаа бол жоохон фэн өнцгөөс жаахан тиймэрхүү байгаа. Хамгийн таалагдсан дуугаар нь би 4 зүг гэж дууг нэрлэмээр байгаа. Яг нэг тийм сэтгэл дулаахан кино шиг дуу. Тэрний саундтрек шиг юм шиг. Одоо ингээд баян өшөөнд өссөн үг гэж байгаа. Тэгээд тэрнийхээ тухай дуулсан яг нутгийнхаа тухай тийм нутгийн дуу байгаа байхгүй юу? Энэ бол тэгэл тухайн өөрийнхөө тийм бага насныхаа өнцгөөс бичсэн. Тэгэл тухайн үед тухайн газар тийм баян өшөөнд байх болж бүтэхгүй байгаа юмнууд юу байна? Болж байгаа нь юу байна те? Зүгээр л ингээ байгаагаар нь бүгдийг харуулсан. Одоо баг болгосон ч юм уу те. Байгаагаар нь бүгдийг харуулсан. Тэгээд тэр нь ямар сайхан байгааг өөрийнхөө мэдрэмжээр илэрхийлж байгаа тийм дөө. Тэгээд миний сэтгэлд бол үнэхээр их хүрсэн л те. Миний баян шүү. Би чинь баян шүү гэд. Үнэхээр гоё байсан. Надад бол дөрвөн зүгтээ бол ярих юм байхгүй. Сайхан дуу байлаа. Тэгээд дөрвөн зүг бол нэлээ хөнгөн уур амьсгалтай, химнэлтэй тий. Тэгээд илүү тийм сэтгэлд дулаахан мэдрэмж өмтөрлөхөр дуу байсан бала. Хэцүү хөндөй тиймэрхүү эсвэл хүүтэн ч юм уу тий. Так гэсэн дуунууд бол мэдээж байгаа. Одоо жишээ нь татар ч юм уу, Gangsta Service ч юм уу тий. За S&I ч юм уу. Гэх мэтчсэн дуунууд бол байгаа. Тэгээд эндээс бол Gangsta Service хамгийн таалагдсан дуу. Fuck the police гэх түрүү ярьсан шүү дээ. Яг тэр үгээрээ байгаа. Энэ дээр бас нэг юм сонирхолтой санагдсан одоо Америкийн 90 нөхөр цагдаа ямар хэрэг гарав гэдэг дахилт эхэлж байгаа энэ мөрөөр. Энэ нь яг Хейтсийн дуунуудтай бас тодорхой хэмжээнд төстэй санагдчихсан. Яг гэвэл Хейтс чи яг юу байгаа гэдэг чинь нэг тийм ярианы үгнүүдийг яг оруулж дуулаад байдаг. Ярианы үгүүд энэ одоо сул үг гэсэн үг биш зүгээр нэг тийм юу вэ нөхшөө гэдэг ч юм уу те. Одоо ингээд бид нэр ингээд ярихтаа ашигладаг үгнүүд байгаа шүү дээ. Яг тэрэн шиг Америкийн нөхөр цагдаа ямар хэрэг гарав гэдэг нэг хүнээс нөгөө хүнд хэлж байгаа юм шиг тийм юу ашигласан тэрийг бас санагдуулсан. Гэтэ яг хөө мэдээж зөвхөн Хейтс тэрийг ашигладаг биш л дээ. Гэтэ яг хөө цаадах чинь нэрэ олон ашигладаг болохоор нэг тэрийг санагдуулсан болов гэж бодож байна. За тэрний хард дээрээс хонх A-Sound 2 дээр бол бас нэлээ зөөлөн уур амьсгалтай тийм
ялангуяа A-Sound энэ төр бол дуулах ч юм аяг нэлээ орж ирсэн дуунууд байлаа. Тэгэл гөрвлийн так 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 гэдэг дуунуудаас их юм бол булсаараа бас байгаа. Булсаараа гоё байсан. Булсаараа сонирхолтой. Амар сонирхолтой. Тэгээд яг нэг тийм вайберч болохоор те нэг клаб цаашаа зүгээр нэг машин тавиад ингээд цаагж болохоор ч юм шиг нэг тийм яг баа дуу байсан л та. Гэхдээ тэр утгаараа бол гоё байсан. Никтоныг бол манай үзэж байгаа хүмүүс бүгдээрээ сонсцсон байх гэж бодож байна. Никтон угаасаа YouTube цуг дээр нь үнэлбэргүй байрцсан байгаа болохоор Никтон дээр бол ялангуяа нөгөө манай хүний дуулдаг toxic relationship те эсвэл зүгээр л ингээд хоёр талаасаа болж бүтэхгүй байгаа харилцааг дуулсан байгаа. Тэр бол яг хаа заавал toxic байх албатай гэсэн үг биш л дээ. Гэхдээ нэг тийм гөрвлийн дуулдаг дуунууд дээр нэг тийм тэ 113 toxic relationship-ийг бас нэлээд дуулаад байх шиг харагддаг, санагддаг. Ялангуяа нөгөө SV тэ өмнөх хоёр EP дээр нь бол ялангуяа их байсныг Никтон дээр яг энэ альбомаараа бас тухайн уур амьсгалаа шингээж байгаа болов уу гэж бол ботсон. Тэгээд өмнөх дуунуудаас нь тэ нэмэх нэг ч юм уу одоо өөр юу байд чи амьдрал ч юм уу тэ тиймэрхүү when I die I become a tree лөө тэр энэ шиг дуунууд бас байх нь байгаа юм л та. Гэхдээ яг бүр энэ цомогт орсон дуунууд яг тэдэр шиг мэдрэмж бол төрүүлж чадахгүй байсан надаа. Яг 113 мөн яг тэр төрлийн дуунууд нь мөн үү мөн гэхдээ нэг л өмнөхүүд нь сэтгэл төрж байгаа юм шиг те. Одоо миний сая нэрлсэн 3 дуутай төстэй мэдрэмжтэй дуунууд цомогт бол байгаа. Гэхдээ яг original гэхэд хаашаа юм бэ? Яг өмнө сонссон дуунууд нь илүү сэтгэл хүрээдсэн гэх юм уу? Тэр талаас нь. Тэгээд энэ цомог бол ялтчгүй жоохон хүлээлтэнд хүрсэнгүй цомог байлаа гэж бодож байна. Тэгээд манай үзэж байгаа хүмүүс бас сэтгэлээ хуваалцаараа цомгийн хамгийн таалагдсан дуу нь юу вэ? Миний хувьд бол ялтчгүй дөрвөн зүгийг бол нэрлэн. Тэгээ Gangsta Service юг Булсаараа энтриг бол ярьж болж байна. Юу бол S&I гэдэг ч юм уу, Хонх, A-Sound, Татар энтер бол яалтчгүй надад ингээл нэг сонсоод хажуугаар өнгөрчих дуунууд юм шиг хэдий 113 байгаа тэр яруу найраг шиг тэ холболтууд нь байгаа мөртлөө яг нэг тийм яг хөшөлөг болгон хүний дотор үлддэг шүү дээ. Яг тэрэн шиг зүгээр л ингээд дахиж сонсохгүй юм шиг дуунууд санагдаж байгаа хгүй надад. Тэгэхээр яг хүн болгоны мэдрэмжөөр энэ бол нэг тийм шүүмжлээд байгаа юм бол байхгүй. Би яг шүүмжлэх хэмжээний хүн болоогоосаа бичлээ. Тэгэхээр зүгээр сонссон сэтгэлээ хуваалцчаа. Фэн өнцгөөс. Тэгэхээр та хэд ч гэсэн сэтгэлээ хуваалцаарай гэж хүсмээр байна. Тэгээд channel-да subscribe дарж нэгдэг хүмүүс байвал нэг дээрээ comment хэсэгтэр сэтгэлээ хуваалцаарай гэж хүсмээр байна. Тэгээд лайк дараад найзуудаа сонсох бас боломжтой. Тэгээд donation нэлээх хүсвэл description хэсгээр мэдээлэл байгаа. Тэгээд энэ хүртэл үзсэн бол үнэхээр их баярлалаа. Дараахан сонирхолтой контентуудаар уулзна гэж найж байна. Ямар контент хийлгэмээр байна те? Тэр тухайга бас comment хэсгээр бичгэд нээлттэй шүү. Тэгээд баярлалаа. Bye.